Энийхэ төлөө юугаа өөрчилж чадсан бэ гэсэн бай. Сэмэтэн гэхэл юм байна. Сэмэтэн уу ноо бай. За өнөөдрийнхөө бичлэгийн тавтай морил тэгээд аюуны өмнө битээр яг энэ цоройтой жаахан хэцүүсэн сэдвүүд байгаа асуудалтай утгагүй ажиллах болно гэдэг илмэр байна. Ерөнхийдөө яг дөнгөж нүгэд тэгээд төгчөж амжиггүй хоосон доо байранд оолгож байгаа цоройтой тах шиг лээ. Тэгээд битээр утгагүй тэрэн дээр ажиллах болно уучлаарай. За өнөөдрийн битээрийн бичлэгийн сэдэв байна болохоор ерөнхийдөө битээр дахиад асуултууд ярилцах сэдвүүд тэгээд сэтгэлүүд ирсэн байгаа тэдний бүдэр хамтдаа яг одоо хуваалцсолно. Тэгээд бүдэрийг бичлэгэнд оруулаа. Эхний асуулт маань болохоор надад ирсэн асуулт байна. Аа сайн байна уу? Би өөрөө танаа сувгийг саяхан олж нээсэн ч гэсэндээ аль хэдийн үнэн фэн болоод хідэн бичлэгийг чинь татаж үзээр байгаад ойролдоо танаа сувгаас өөр YouTube channel баг тоохоо байсан юм гинэ. Баярлалаа. Ямар үйл юм бэ? Тэгээд дараагийн бичлэгэнд чиний асуулт хариултыг авахыг хүсээд бичиж байна. Ноо гаднаас нь харахад эргэтэлэг жижиг сажиг зүйлсийг ажилсан ч хаалт дотор гар хуруугийнх нь үе томорс эргэтэлэг гартайг нь анзаарсан юм аа. Юу н хинч эрэгтэй гэж бодохоор байдаг л да хизэнээс гадаа төрх юм болсон талаар ярьж өгөөч гэж гомбар байна гэсэн. За тэгэхээр миний гарны хувьд болохоор одоо би энэ баруун гарын дээр нэлээд жоохон бахтаа маш хүнд чулуун унгаж ирсэн. Тэгээд тэрнээсээ болоод миний хурууны өгнүүд бицраад тэгээд нэг сар гарын баг болттой явж ирсэн. Тэрнээс болоод ерөөхдөө хурууны өгнүүд томорсон гэх юм уу? А хизэнээс ийм дүр төрхтэй болсон бэ гэхээр 7-8 жилийн өмнөөс юм уу? Яг ангийн хүмүүс байдаг гэдгийг мэдж эхлээд тэгээд тэр хүмүүстэй найзалж эхлээд тэгэл үсэж ичгсмээр санагдсан. Тэгээд ерөнхийдөө нарийн өмднөөс татгалзаж эхэлсэн гэдэг ч юм уу. Ихтэй суултаа өмд өмсөхөө болж эхлээл. Тэгэл одоо ерөнхийдөө миний хувцсны шүгөө төрч ирэл эрэхтэй хувцсан тэгэл тийм болоод нэлээд унтчих. Заавал. Лесбиан гэдгээ аавчтай яаж хэлэх вэ гэсэн байна. Тэгээд энэ охинтой би ер нь бол чатаар хальт битсэн л дээ. Тэгээд өөрөө болохоор 17 18 настай гэдэг жилээ. Тэгээд миний зөвлөгөр бол угаасаа тэртээ тэргүй 18 нас хүрээд хүн угаасаа бас төрсөн гэрээсээ гарч яваад тэгээд тустай амьдрал одоо эхлүүлэх цаг ирдэг. Тэнгүүд магадгүй миний бодлоор тэр үеийг хүртлэе хүлээсэн нэр хаяа тэгэхээр ээж аваагаа яг яаж хүлээж авахыг угаасаа хинж төсөөлж мэдэхгүй. Магадгүй ээж аав нь амар сайн ойлгодог байвал арин өөр хэрэг. А үнэхээр ойлгож чадахгүй бол бас нэг өөр хэрэг байхгүй. Тэгэхээр ер нь бол хоёр талаа бодож яг 18 нас хүрээд яг ингээд амьд өөрийнхөө амьдралыг бодоод эхлэх болсон цаг дээр яг ингээд илүү өөрийгөө тайлбарлаж ойлгосон дээр гэж бас бодож байгаа. Тийм дээ бас хитрхийн сэтгэл хөдлөлөөрөө камаут хийг бити бодороо одоо жишээ нь найз чинь дэмжиж нэг тийм хөөрөгчтэй шүү дээ. Одоо л хэлэх ёстой үе. Одоо л хэлчих болно гэдэг нөө сэтгэлийн хөөрлөөрөө очиод гэргийн гайлчдаг. А тийм гол нөгөө гэргийнх нь буруугаар хүлээж аваад одоо чиний зарим гарч орох эрхтэй юм уу хинтэн айлч ингээм чамд илүү бүр чиний хувийн орон зайл учраас ороод байдаг болж магадгүй гэж бодчих юм. Тэгээд ер нь бол 18 нас хүрээд ч юм уу те яг нэг өөрийгөө олоод ирдэг яг тэр цаг дээр л коммут хийсэн дээр гэж бодчих юм. Дараагийн асуулт бол сэтгэл маань болохоор бибидээ хэр итгэдэг хайр юун дээр тогтдог талаар байвлах зүгээрэн. Өөрийгөө эмгтэй мөн эрэгтэй хүн санагтай гэдэг мэдээд 2 жил гар явж байна. Тэгээд даанч би нөхөртэй бас апшээ бас хүүхдтэй нөхөртэй ч гэсэн хайртай. Одоо яалтай л хэдэ өөртөө зөрчилдөж айцж явсан үед ор татсан шүү дээ. Тойртой амьд хүсмээр гэсэн мэн. За энэ нь баярлалаа. За бибидээ хэр итгэдэг вэ гэдэг энэ тал дээр болохоор мэдээж би тойрч яг анхнаасаа нэг нэг дэж шууд итгэж байгаагүй. Угаасаа тэгэл хөсөөдөө орно зөндөөлөн болдог. Хүний үеийг сонсож одоо бүгдийн тэр үеэр нүг хийх ч юм уу сквал зүгээр ямар нэгэн байдлаас төрчлөө маргалтаа үсэх зөндөөлөн гарна. Эвдөөр явчихсан яг тэр үедээ өнгөрөөсөн гэж ойлгож байгаа. Давж гарсан ерөөхдөө л тэгээд гол нь би тэрий хамгийн хүсэжсэн зүйл юу вэ гэхээр хамттай байгааг хүсэжсэн. Тэгээд тэрийгээ хойлоо мэдчихээ бас амарсан ярилцж ойлголцдог гэсэн. Эртээ тэргүй хойлоо хамт байх уусаа байна штэ. Хойлоо ингээд одоо л юм байгаалхаас сайхан цаг ирнэ гэдэг ч юм уу. Яг ингээд хамтдаа ирээдүйдээ хамтдаа байхаа мэдчихсэн болохоор битээр тэр үед яалтчгүй давах уусаа шаардлагатай болон тэгээд уусаа давахыг хүсчихсэн. Тэгээд тэр бүх зүйл өнгөрсний дараа битээр түр илүү их одоо ихтгэлцэл байгаа гэдэг ч юм уу. Одоо битээр хүний үгээр хөвг хийхгүй те
одоо бид хоёр хүнээс илүү хүмүүсээс илүү өөрснөдөө их юм гэдэг ч юм уу, хоорондоо амар сайн ярилцдаг болох гэдэг ч юм уу, яг нэг тиймэрхүү миний хувьд л тиймэрхүү. А хайр юм дээр тутдаг гэж суусан байна. Тэгэд хайрыг хүмүүс юм дээр тутдаг гэж сохоор амар олон төрлөөр хилдэг л дээ. Хайр итгэлтэл дээр тутдаг, хайр ярилцах те би нэгэ гэсэн сэтгэл дээр тутдаг гэдэг ч юм уу. А миний хувьд болохоор хайр юм төвчээр дээр тутдаг гэж өгдөг. Би нэгэ төвчих ямар ч уучс чгүй зан үйлдэл гаргасан тэрнийг төвчээд өнгөрдөг. Төвчээр гэдэг чинь өөрөө тийм хүний амар том хүмүүжил юм уу да. Чи ингээ боловсорч гүйдсэн цэцэг болж ийм гэдэг чинь одоо илэрхийлэх тэр зүйл бол төвчээр юм уу гэж би бол хүнтэй бод тээ. Тэгээ мэдээж ингээ хоёр талаас огт биенийгээ танихгүй ямар орчинд үснийг мэдхгүй шал өөр хоёр ертөнцийн хүмүүс биенийгээ хайрлаж халамжилж ийм гэсэн үг шттэ. Тэгэхээр эхний нэг 5-6 сартаа ч юм уу өөсөө болцож мулцаал бүх юм сайхан байна. Тэгээд хамт амьдраад ирэхээр биенийхээ төвчгүй зан чанарууд ч юм уу тийм нүүд гарч ирдэг. Одоо жишээ нь Кэтлини би зарим нэг зам чанарыг нь төвчөж чаддгүй байдаг ч юм уу, миний дургу өрөвдөг, өөрийг өрөвдөг ч юм уу. Одоо миний зарим зам чанар Кэтлини дургу өрөвдөг, өөрийг өрөвдөг. А тэглээгээд би шулуун шулуун хүн одоо би байгаагаараа л намайг хайрлах, би байгаа нь л ингэж зүгээр өөрийнхөө тэр зам чанаруудыг шууд гаргаад хайртай хүн дээр наагаад гэж болохгүй. Мэдээж төвчих ёстой, төвччихийж бүх юм, бүх харилцаа цаашаа цэцгэлэн гэж би боддог. За аа гэхдээ ер нь бол айл ал талаас л төвчих гэсэн шүү дээ. Нэг нь ингээд амар төвчдөг байхад нөгөөх нь ингээд тэр зангийн давраагаад бүр ингээд юм одоо бишээ. Тэр зангаар нь өөрөө давраад ингээд илүү амар ингээд өгдөг чи юм уу, зан сураадах ч юм уу тийм байдал бол байж болохгүй. Тэгээд айл ал талаас л ер нь бол маш их хичээх хэрэгтэй гэж би зөвөр ойлгодог тийм. Тийм, ер нь хүлээцтэй байх хэрэгтэй. Тийм. За, манай асуулт болохоор асууд харилцаага хэрхэн авч үлдэх вэ гэд бичлэг ирээ. Юрен тэгээд хин хинэн буучихгүйгээд бардам зан гаргаад алддаг болохоор бас таарийг үргэлж дэмжин шүү. Энэ хэвээрээ хайр цацруулж хамт төлөөрэй. За, маш их баярлаа. За, харилцаагаа авч үлдэхийн тал дээр болохоор ерөнхийдөө миний бодлоор бол тэр хүн чам зориулагдсан хүн мөн үү гэдэг асуулт. Тэрийг яаж мэдэх вэ гэхээр зүгээр л тэр хүний чамаа гэсэн гарч байгаа сэтгэлийг нэгээс нь зүгээр лээ бодоод их хэрэгтэй, бодож үзэх хэрэгтэй. Чамайг үнэхээр гэж бишээ, үнэхээр чамаа гэдэг хүн мөн үү? Чамайг үнэхээр хайрч чадах юм уу? Тэгээд чи тэр хүнтэй байхдаа аз жаргалтай байдгүй, тэр хүн чинь чамтай байхдаа аз жаргалтай байдгүй гэдэг ч юм уу? Ер нь бол эхлээд яг тэр хүн яг өөрсдөө чинь зориулагдсан хүн мөн үү биш үү гэдгийг амар сайн ойлгох хэрэгтэй. Тэгээд гол мэйн пойнт нь болохоор авч үлдэх тал дээр болохоор зүгээр л амар буулттай хэрэгтэй. Үнэхээр тэр хүн хайртал одоо жишээлбэл битэрийн хувьд ч гэсэн ингээл дөрч угаасаа гал ус хоёр ихгүй. Тэгээд гал ус шиг ингээл хоорондоо ингээл арсалтал амар хэрүүл маргаантай үе зөндөө л хэлсэн. Тэгээд хамгийн түрүүнд угаасаа тэгээд буулт хийх юм мэддэг, эргээд угаасаа сайн байгаа мэддэг. Төвөөсөө хайртайгаа мэддэг. Тэгэнгүүт ингээд за хоёлаа одоо тайван ярилцаад үзье. Тэгээд хоёлын асуудлыг шийдэж чадна. Хоёлаа угаасаа ингээд гоё яж чадна, гоё зөндөө амьдрах гоё юм гэж ингээл ер нь аль тэгээд ярилцах, тэгээ бууж өгөх. Тэгээд өөрч одоо миний юуж үзэж байна. Бардам зан гаргаад би миний алддаг юм л дээ. А миний хувьд бол жинхэнэ яг ингээд чин сэтгэлийн нандин хайр бол хизээж бардам зан гаргахгүй байх гэж би бол хөдөө өндөж байна. Тэгээд ер нь заавал ингээд чамтай болж бүтэхгүй, ингээд токсик релешншип харилцаатай бол битээ авч үлдэх гэж хичээгээрээ явуулах ёстой юмыг нь явуулцураараа тэгжиж чи явуул чадчиж яг чиний жинхэнэ хамт байх хүн чинь чам дээр ирэх учраас чи тэр цаг хугацааг одоо бити хүлээрээ. Тэгэд үнэхээр чам ингээ болохгүй бүтэхгүйс надад салмаар мэдрэмжтэй ингээ дотроо байгаад байгаа юмнээ чам хайртай ч юм шиг бодогдоод байгаа бол ер нь явуулаад үзээрэй. Үнэхээр чам хайрт бол буцаад ирнэ. Тэгж хэлмээрээ. Ер нь тэгэл хайр чинь тэгээд нөгөө хүний гэсэн тэгээд сэтгэл ингээ тэмүүлэл хэслээ те. Тэмэл ах хэвтэй гэж бодож байна да. Өсөр насны дээр очил өөртөө юу анхааруулж хэлэх байсан бэ гинэ? За миний хувьд болохоор битгий юм драматик бич байгаасай гэж хэлэх байсан. Ягаад гэхээр ерөнхийдөө бол би өсөр насны дээр жоохон нэг тийм амьд сэтгэлийн хөдөлгөөнтэй тэгээд амар гомдомхой яг тэг тэрс манай нэг эсрэг хүйснийхаа хүнд амар гомдчдөг байсан тэгэнгүүтээ одоо бодхоор нь шүү дээ. Одоо ингээд өөртөө хэлмэл
хэлэх боломж ирсэн бол битгий драматик яваса чиний хамт байх хэрэгтэй үгүй биш. Дуусаа их удахгүй тэгээд нэг юм. Яаж хүлээж авчихсан юм хэрэг. Ерөнхийдөө бол миний хамгийн анхны оо байж үзсэн гэтэн бол мэдээж нөгөө. Тэгээд анх бол би оо өөртөө итгэхгүй зүйл байсан ч гэсэн яг багасаа одоо нөгөө нэг LGBT гэдэг зүйлийг мэддэг жоохон багасаа мэдээлэлтэй. Тэгээд тэр хүмүүстэй амар нэлээдтэй ханддаг тийм open ерөнхийдөө бол байсан болохоор өөрөө бол яг тэр талаараа нөгөө гоё ингээд уусгаад ингээд төгтөв. 100% ингээд нэлээдтэй орсон гэдэг ч юм уу тийм л юм байна. Зоё. Кэтлэгч өндөр хідэ гэсэн мэн. За би болохоор 2015 оноос шүүргээ 165 гэж бодоол хаас яг 165 гэж яваад ирсэн байгаа. Гэвч яг үнэн дээ. 160 хэвцэл юм шүү. Тий. Sad story. Гэтэл би сэтгэлдээ 165 байлаа. Тий, дотоод өндөр нь 160. Дотоод өндөр нь 165 байгаа. Байлаа. За дараагийн асуулт маань болохоор кэтлэгч ног сайн гэхэд яаж хүлээж авч ирсэн гинэ. Миний ног ирс дээр хаа. За юу ажисэн? Битээр үрхээд яг сар гаруй хугацаа болж исэн. Тэгээ кэтлингийн ажил дээр, лава дээр кэтлийг ажиллагаа тоглоод ижсэн. Тэгээ буусныхан дараа би очиод чихэнд би чам сайн болоод байгаа юм шиг байна гэсэн чинь намайг цаг гар орхоод алгуулсан. Хайцсан мэдээдгүй бүр амарсан нэг хүнс дэлээ илчлээд хад. Тэгээ би нөгөө хэлсэн үгэндээ бүр бантаад буруу юм хэлсэн болоо арай эрт дөрүүлээ сэтгэлээ илчилж өгөө гэж бодоод тэгээ яг өөрөө юу үтсэн мэдээ. За би өөрийнхөө талын одоо та өөрийнхөө талыг ярий зөө. За битээр болохоор яг тэр сар гэж хэлээд байгаас өмнө ноо намайг хаваад үргэцсэн байсан байхгүй юу? Тэгээд яг тэр өдөр нөгөө ноогийн найзад мэдээ таньдаг хүмүүс нь ирсэн байсан. Тэгээд нэг ширээн дээр суугаад тэгээд би яг нөгөө ээлжийн үлээ гэж ерөөхдөө тоглох гээд байжсэн. Тэгээд ноо ингээд даамир олон таньдаг хүмүүс сууж хах яг чихэн дээр ингээд би чанарыг сайн мэдчихэв. Чиг илдэх байхгүй юу? Тэнгүүт надад нэг төрсэн мэдрэмж нь жоохон ихтгийн дурхуу үрмээр за ягаад гэхээр би тэр үед аль хэдийнэ сайн болцсон болохоор ер нь бол ингээд одоо юу гэдэг нь одоо ингээд сэтгэлдээ болцсон болохоор ерөнхийд бол үргэж байгаа шүү дээ. Тэнгүүт үргэхэд нэг байжснаа сар усны дараа чамд сайн шүү гэдэг. Тэнгүүт надад амар сонь санагдаад тэг бүр ингээд өөр хүрээд ингээд сонирн боллоо. Тэнгүүтээ ингээд хийх зүгүрч одоо манай ажил хоёр дахь байхгүй. Тэг хоёр давхар махраар нэг жоохон хисч мисч өөр хүмүүстэй уулзж байгаа ингээд ингээд явж байгаа. Тэгээд ер нь бол жоохон утарсан байт. Тий. Түмс байнагаа сайн мэнэ. Усны зүрхтэй юу нэ? За наа болохоор ууса 30-таа гэж хэлсэн байгаа. Тэгээд наа 30-таа би 25-таа. Тэг юм байна да. За дараагийн асуулт нь болохоор хүүхэд болох үү нэ? Болно. Тий, мэдээж ирээдүйд бит хоёр хүүхэд дутсан байгаа. Тий, болно. Эхний хүүхэд нь охин байх. Дараагийнхан хүү. Тэр хамтдаа мөрөөддөг хамгийн том мөрөөдөл чи юу гэсэн мэ? За бидээрээ болохоор яг ярьжсэн зүйл хэдэг ингээд хамтдаа DJ болоод DJ-гээ илүүгээ ингээд DJ талаар илүүгээ хөгжөөд тэгээд одоо том том фестивал гадаад юм фестивалууд идэв ч одоо гэдэг Coachella, Ibiza шиг юм уу тиймэрхүү том гоё фестивалууд дээр тоглож үзэх юм гэсэн гэж мөрөөддөг. Тэгээд хэрч бас болох байх гэж боддог. За дараагийн асуулт болохоор би нэгээ юу гэж боддог вэ гинэ? Би чамаа мама гэж би ч юм аа тодорхой гэж боддог. Лесбиан гэдгийг найзууд нь ирэх үйлээд авсан байх гэсэн мэн. Маа найзууд өөрсдөө лесбиан. Аха. Маа найзууд болохоор ерөөдөө стрит тэгээд уусаа хэдгэн найзтай тэгээд хөрх үйлээд авсан мэн. Найзууд байлтай шүү. Энийхэд төлөө юмгоо өөрчилж чадсан бай гэсэн мэн. За миний хувьд болохоор нэг тийм эг болог яг өөрийгөө бодсон байхад болсон гэж бодож байна яг. Өмнө нь бол би ингээд хинэгтэй гэдэг тийм харцж байх та. Ер нь бол өөрийгөө амирх боддог. За тэртээ тэр ингээд чи юм бол би надад. Би бол уус юм дээ. Яг намайг ойлгож чадахгүй бол байл гэдэг ч юм уу. Тиймэрхүү байсан бол одоо тийм байж байхад болсон гэж бодож байна. За миний үг юм бол би л өө тайван хүлээцтэй хүний үг сонсож сурсан гэх юм уу. Тий. Тэгэд одоо жишээ надад таалагдахгүй зүйлийн талаар ярьчих бол би зүгээр тэр чигээр нэг нуурч төсөн тийм байх болсон. Баярлаа. За өнөөдөр үгээр асуултуудаа дуусгая. Тэгээд битээр бичлэгний төсөлд бонус олгож та бүхэнд өөрсдөө гадуртай, гол дурсамжтай тийм 5-5 дугнуудаа хуваалцахаар болсон. Тэгээд бүгдээрээ гоё карантинда сонирхолтой битээрийн бичлэгнүүдийг үзээд тэгээд гоё
байцаарэ. Та бүхэн сайхан бүтүүлэрэй. Тэгээд та нартаа маш их хайртай болоод байгаа шүү. Мм, зөндөө хайртай шүү. Баярлалаа. Баярлалаа шүү.